Хөдөөвл хаяанд ирж байгаа энэ цагт бүсгүүчүүд би дэгжин чам мөртлөө дулаахан хувцлахыг хүсдэг шүү дээ. Тэгвэл бүсгүү таны хүсэл сонирхол хэм маягт бүрэн нээх бэлэн хувцсыг Турк улсаас оруулж ирэх худалдаа алдаг Турк стайл дэлгүүр дээрээс ээлжид мэдээлэлээ хүргэж байна. Тус дэлгүүрт дэмэний носон дотортой, өдөн сүдэн синтфон дотортой, урт богн үнгэн захтай, булган имжээртэг их мэдчлэн, өргөн сонголттой күртэг пэлэнтүүдийг худалдаалж байна. Турхаа жижиг биетэ бүсгүүчүүдээс эхлээд махлаг том биетэ бүсгүүчүүдэд ч таарах 42-66 хүртэлх размерын өргөн сонголт байгаа тул та бүхэн загвар бүрээс өөртөө тарах арзмаар байгаа гэдгийг дуулгая. Тус дэлгүүр нь өвлийн хөтө уйралтч гисэн хүнхэн дулаахан мөртлөө чамин тансаг харагдах күртэгнүүдийг оруулж ирэх худалдаалдаг гэдгээрээ хэдийн олны танил болоод байгаа. Хэрвээ та бие дэвтэйхэн чанартай хамгийн сүүлийн үеийн загвартай хувцсыг илүүд үздэг бол бүсгүй таны шилдэг сонголт Турк стайл дэлгүүр байх болно. Турк стайл дэлгүүр нь күртэг пилинг худалдаа авсан хүн бүрт гарын бэлэгтэй худалдаагийг одоо зохион байгуулж эхэлсэн байна. Тиймээс та бүхэн боломжийг бүр алдаарай. Тус дэлгүүр нь зөвхөн күртэг пилинг худалдаалаа зогсохгүй офис плат брик комод цамсуудыг өргөн загварын сонголтоор худалдаалдаг. Харин эдгээр бэлэн хувцснуудтай 30-50% хямдралыг зарласан байна. Турк стайл дэлгүүр нь үйл ажиллагаагаа өргөжүүлсэн хүүхдийн хувцс оруулж ирэх худалдаалж байна. Мэдээж эдгээр хүүхдийн хувцсад мөн Туркийн хамгийн чанартай хувцсууд гэдгийг онцлон дуулгая. Хүүхдийн тасагтаа 10-40% хямдралыг мөн зарлжээ. Тэгээс 16 хүртэлх насны хүүхдийн өнгө арзмаар загварын өргөн сонголттой бүх төрлийн хувцс юм байна. Турк стайл дэлгүүрт худалдаалагдаж байгаа эдгээр бэлэн хувцсууд нь турк усад захиалгаар хийлгэж авчирдаг учраас хүний биед сайн сууж өгдөг, загвар бүр дахин давтагдчихгүй гэдгээр онцлогтой. Өвлийг үнтэй дулаахан давах, хөнгөн загвар хийх сайтай бүрдүүнүүдээ та зөвхөн турк стайл тасгаас тунгаагаарай. Хаяг 3-4 хороолол 3 бэлэг их дэлгүүрийн 2 дугаар давхар турк стайл дэлгүүр байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 91 11 80 12 98 5 44 62 дугаар хуцаар аваарай.